Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Өнөөдөр 11 сарын 9. Ах, ээж хоёр зулцгаа юу хийж байгаа? Legos. Вау! Энэ Legos. Ариун ханаг их нөхсөн бэлэг биш үү? Хоёр илүү 3 жилийн өмнө. Юу ээж хөө? Хоёр илүү 3 жилийн өмнө манай найз Ариуна Эднэнд Крисмсийн бэлэг гэж өгчээсэн байхгүй юу? Аюу хөөргийн A to Z. For me. Тий ээж хөө. If for me. A to Z ингээд хөөргөн ар араас нь холбоод могоо олтыг. Манайхан баларсөө бүгдээр ханаа төрцөн. Биби Эднэн ээж аава жоохон хөрөх гэж байгаа. Агаал арай гайгүй. Миний үгүй ялангуяа Эвни миний хоолоо сүйтсэн гэдсэн ханаа төрчихсэн юм шиг үлээ. Хоолоо маань бүр паг болоод амар хүндүр болоод ингээд хөргөө хоорд нэвлүүлчихдэг байхгүй хараа ингээ ара араас нь хийгээд аюу хөөрхөн. Ингээд хийдгийг. Эхдээ үсгийн дараалал. Оо ээж буруу хийгээд нуучлаарай ээж хөө. Окей ээж хөө. Эднэн ингээ огсорч чараа. Тада! Ей! Эжи өрчи ямар мондөг юм бэ? Дар нь хийж штэ эжи хөө. Ингээ хараа хөрхөн могоо олчдөг. Ийм гоё ахгүй юу? Oh, try again. Баярлалаа минь зариуна. Миний өвсөд одоо олч хөрхөн тоглож байгаа шин минээс өгсөн билгээр. Хөөй, эжи энэ жалуу. Оо, миний өчн дайнасороо барьцсан ирж штэ. Сайны ABC. Окей, come me. Мага ман хараа ингээ бас янз бүрээр тоглож байгаа. Манай хоёр. Oh no, no, no. Ингээ хөөрөө дээш нь өөр. Zero, zero. No. Okay, then. Okay, baby, go. This one, this one. Шаяр? No. No. Шаяр яах юм хани? Zero болох юм даяа. Аа, zero. Өнөөдрийн хөгөөдийн өглөөний цайнд усан үзэм, blueberry muffin, өндөг, crackers, алим. За ээж хоёр зулзах. Хаалаа эдэдээ ээж юу? Наа, яний хөөргийн эвний хараа хүлээгээ сууж байгаа юм. Миний хөө тоглоомоо зайчлаарай ээж хөө. Тоглоомоо аваарай. Бидний Боги Слафи анхны азтан болсон хулангийнхаа бэлгийг явуулах гэж байна. Хулан маань Монголд амьдардаг юм байна. Тэгээд хол газар явах учраас энэ хоёр маань хоорондоо бас харшаад өнгөн хулаж магадгүйгээр энийгээр ороочий. Тэгээд энэ хайцагтай хийгээд шууд орноо. Ганц жижиг чоколад нэмэт хийчихье да. Энэ их гоё амттай юм байл. Ориотой. Чоколад. Эйжийн зулцгаа. Вау, нэрээ тий. Окей, зээч хоёр нэгэ боч. Булангийнхан илгээмжийг Монгол руу явуулах гээд шууданд орж ирчихсэн. Манай хоёр аюу хөрх илгээмж дээр ингээд стикер дээр нацс өөрсдийнх стик. Хай дээ. Булангийнхан илгээмжийг Лос Анжелс руу явуулчлаа. Тэгэхээр өнөөдөр 3 дахь өдөр хагасаа өдөр илээд очно гэж байна. Тэгээд дараагийн 1 дахь өдөр илээгээс Монгол руу агаарын илгээмж явна. Би энэ Сиэтлээс явуулах гэсэн чинь 4 дахь өдөр болгон Монгол руу ачаа явдаг. Тэгвэл орой болгон 6-аас хойш илгээмж аавна гэхээр надад айгүй хэцүү болоод. Ягаад гэвэл би 2 жоохон хөвгттэй манахаас цаг гаруй хурдны замаар яваад орой 6 цаг гэдэг чийг айгүй харанхуу олчихно. Тийм болохоор надад тэр тал дээр айгүй хэцүү болоод би илээрүү явуулаад илээгээс Монгол руу явуулж байгаа. Тэгэхээр одоо хуландаа ямар ч байсан баг 2-7 хоногийн дараа бэлгэн очих байхаа гэж бодож байна. За явцгаая. Манай Сиэтл цагаагаар үнхээр сайхан байна. Гоё нартаа. Улаахан. Ямар байна манайхаа? Богийн сайхнаас ширги амардаг нэг хоёр өдөр ажилд орсон гэрийн хоёрхан парт тамаа. Манай эзэн надад өчтөр сюрприз өрөөд Боги тара гэд ийм гоё.
Та нар энийг Amazon-ос судалдаж авч олно. Гоёгац. Гэбогийн завгүй мамын олоод ажиллаа. Тажиугаар нь блого хийн. Дөрөн боё тег хэрлэн. Thank you Joseph for name tag. Нэрийнхэн тагийг ингээд цэнгэлчин Samsung-ийн оролцтой байна. Энийг ингээд цэнгэлцэн байхад удаан баг 24 цаг байсан уу? Яг бүтнийг цэнгэлцэн байхад их удтгийн байна. Ялангуяа үйлчилгээний байгууллагын бизнестэй хүмүүс бол хэрэглэхэд их зүгээр юм байна шүү манайхаа. Өнөөдрийн ирмөний хоол нь chicken ногоотой харин энэхийн тогоон teriyaki chicken болж байна. За харин teriyaki хоол хинд бэлэн болсон бэ гэвэл сайн уу хонгороо? Сайн байна уу? Манай хонгороо ойд манад ирээгүй байж байгаад өнөөдөр ирж байна. Яваа. Манай ирмэнэ. Ирмэнэгийн хоол ямар вэ? Амттай юм уу? Хонгороо ирмэ хоёр сургууль руугаа явах гэж байна. Ага явах гэж байна. А хоёр ага одоо сургууль явах гэж байна. Я нэг юм асуух уу бэбигээ? Baby, do you love daddy? No. What? Do you love mommy? No. Do you love Ada? No. Do you love Pleepy? Yes. Авда хайртай, ээжтэй хайртай чи үгүй үгүй гэснэ. Үздэг Pleepy гэд видео байдаг байхгүй юу? Эвний бүр favorite Pleepy. The Pleepy дэ хайртай чи yes гинэ. Эдний. Evan. Чи ээжтэй хайртай юу? А тэгвэл чи ээжтэй аавтай хайртай юу? Тэгэж аавтай хайртай юу? Наад нэг л эргэлжээд байгаа байгаан та юм хөтөд. Али өөрийгөө яадаг гинэ? Ее, гал уушидэ олчдгийг юм уу? Цэцэгнүүд маань их сайхан ургаж байгаа. Мөнгөний мод маань ийм том болцсон байна. 2 жил өмнө ээж ийм жижигхэн 2 навч авчирч ийсэн. 2 жилийн дотор мөнгөний мод ийм том болдго юм байна. За энэ хараа зөндөө олон хөрхөн шинээр гарах гэж байна. Энэ хараа ямар хөөрхи юм бэ? Яг өөр гэдөө. Энэ болохоор нэг том цэцгэлцэн байна. Энэ хурц үнэртэй те. Энийн үнэр нь ийм хурц үнэртэй. Тэгтээ их сайн агаар цэвэрлэгийн гэсэн. Энэ маань ийм хөөрхөн гоё, баянгийн цэцэгтэй. Ингээл цэцэглээл, ингээл зарим нэг нь одоо ингээд үхчихэж хахад буцаал нөгөө хэд ингээд ээжлээ цэцэглээд идэг. Одоо энэ хоёр дээрээсээ дахиад цэцгэлэх гэж байна. Хөөрхөн багаз. Мин дэс хоёр нь цэцгэлчиж, энэ дахиад 2 3 гарах гэж байна. Оо энэ ямар хөөрхөн бий, энэ минь зөндөө том болцсон биз дээ. Дундаас ингээ шинээр навч ургаал энэ. Нара бүгдээрээ хөөрхөн шинээр навч ургаж ин голоосон. Би цэцэгнүүдтэй үндсэнд нь инүүнээс хилчдэг. Гэхдээ сарда нэг удаа нэг жоох нэг энэ дотроо ийм үрэл шиг за би харуулъя. Дотроо ийм бөөрхи бөөрхи үрэл шиг багхгүй юу? Инүүнээс нь дотроо өөр юм жижигхэн халбагтай. Энэ халбаар нёгийг хутгаал. Тэгээ энэ үндсийн доош ингээ ухчихагаад үндсэнд нь хийчдэг. Энэ маань ингээ маш олон төрлийн шим тижэлтэй 11 төрлийн шим тижэлтэй ухраас ингээ цэцгнүүд маань бас гой ургадаг байх гэж боддог. Зарим нэгэнд нь бас хэрэгтэй мэдээлэл гэж магадгүй. Энэ бүх төрлийн дэлгүүрт байгаа Safeway, Fredmeyer, Walmart, Home Depot бүх одоо ингээ garden цэцэг зардаг дэлгүүрүүдэд байгаа. Баяны сайхан тоглоод ирээрээ. Одоо орой 7 цаг болж байна. Шири Федерал руу орж сакс тоглоно гинэ. Окей. Өнөөдрийн танин мэдхүйн цагаараа та бүхэнтэйгээ галтгооны 2 синк байдаг шүү дээ. Нэг нь болохоор ингээ хоол бутлагчтай. Энэ хоол бутлагчтай синкээ хэрхэн цэвэрлэдэг талаар та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодлоо. Ерөнхийдөө сарда нэг удаа ядаж
Аа ингээд амархан заоочдаг бол би бол нэг 2-7 хоног 3-7 хоног цэвэрлдэг. Ердийн энэ комитиг дээр нь ингэж асгаад тэгээд бид 2 сар 3 сар болоод сойцоо сольдог шүү дээ. Хэрэглэхгүй сойцноосоо энэ синкээ сайхан цэвэрлждэг. Ингээд ирзэний сайхан цэвэрлээд тэгээд энэ ирзэний нас дотор талаас нь эргүүлж агаад ингээд сайхан цэвэрлждэг. Зарим хүмүүстээс хэрэгтэй мэдээлэл гэж магтгүйгээр орууллаа. Ялангуяа ээж нарт. Тэгэхгүй бол та нар анзаараараа бид нар заримдаа бас анзаарахгүй энэ маань их муухай болчихсон байд. Ягаад гэхээр ийшээ бид нар баян хоолны үйлдэлээ хийдэг учраас бас амархан заваардаг. Амжилт. Чибогын хамаагүй эрхэлж түн бухармас энэ бүхэн нэгэн тусын чилэр хэм нөхөрлөл үрдүүлтэн бид биендээ бүхнээс илүү аим юм хонгоны шит шатан хугацаа өнгөрч мартан нүдүүд бүрхэг бараатач сайн сайхан урчны үнхэр сайхан нүдэн нүхнэс хэцээ цаохихгүй цаохихгүй үри